орцсон та бүдэн энүүдрийг хамгуулан гэрийа. Тэгэхээр цэцгийн шийдвэр гарсантай холбогдуулаад бид нар бас ээлж тус суулганаар тодорхой асуудлуудыг ол авч хэлцэхээр ингээд цуглуулчаад яаж вэ? Тэгээ би цэцгийн энэ гаргаж байгаа шийдвэрүүдтэй холбогдлоо бас нэг үг хэлэх шаардлага байна гэж ингэж үзэж байгаа юм. За цэц бол тодорхой асуудлыг авч хэлцэж болно. Тэгвэл хуулийн хүрээнд байх хэрэгтэй. Ямар асуудлуудад өмнө гарах нь тодорхой байх хэрэгтэй. Сүүлийн үед цэц илт үндсэн хууль зөрчсөн ийм үйлдэлүүд гаргаж байгаа бол гагцгүй хууль тогтоох эрх улсын хурлд хадгалдаг бодож улсын их хурлын гишүүд анхаарах хэрэгтэй. Үндсэн хуулийн агуулга заалтыг цэц өөрчлөх гэсэн үг. Өөрсдийнхөө үндсэн хуулийн агуулгад халдаж болохгүй гэсэн байсан цэцийн дүгнэлтэд хүртэл саяхан хорлдоо нар бол хүчингү болгосон. Тэгээ ямар буруу жишг тогтоод байныг бол цэц өмнө гаргацсан байсан эцсийн шийдвэрүүдээ. Цэцийн шийдвэрийг бол бид эцсийн гэдэг ааш штт. Эцсийн шийдвэрүүдээ эргэж хардаг болсон энэ бол буруу жишг ээ. Буруу жишг. Тэр давхар дээр л юу ямар асуудал байх хэлцэж болно. А тэгтээ хуулийн дагуу энэ шийдвэрүүдээ гаргах штт. Сүлийн гарсан дүгнэлтэн дээр ямар алдаа хийвгүй. Энэ асуудлаар цэцгийн анхан шатны маргаан дунд судлын маргаан хийгдэв. Их судлаараа эцсийн шийдвэрийг яаж гаргадгийг тодорхой заасан байж. Анхан шатны маргаан дунд судлын хуралдааны шийдвэрийг улсын их хурл хүлээн зөвшөөрөхгүй бол цэц дахин хянан хилцэж эцсийн шийдвэр гаргана гэдээ ингэж заасан. Улсын их хурл хүлээн зөвшөөрөхгүй бол шүү. Гэтэл одоо шууд асуудлыг барьж аваад эцсийн шийдвэр гаргадаг болж байгаа нь энэ байж боломгүй үйлдэл. Байж боломгүй үйлдэл. Хизээ нэгэн цагт цэц эцсийн шийдвэр гаргаад тусгаар тогтнолын заалтыг өөрчилчихвэл бид нар яах вэ? Ангаагаас уух уу? Ангаагаас уух уу? Энэ 9 хүний гарт өнөөдөр төрийн бүх эрх мэд шилжчихэж байгааг бид нар ингээд хараад суух уу? Төрийн эрх барих байгууллага бол улсын их хурл. Тэгм учраас эдгээр асуудлуудыг хилцэхдээ бид нар маш анхааралтай хандах бол болохгүй. Цэц төрийн эргэлцэх шийдвэр гаргасан. Улсын их хурлын гишүүнийг сонгодог үндсэн хуулийн эрхийг ард түмний гараас булаах шийдвэр гаргасан. Би энэ талаар их хурлд бас одоо цэцийн гурван гишүүнтэй холбоотой асуудал тавьсан. Энийг бас их хурл анхаарах хэрэгтэй. Буцаад татах хэрэгтэй. Нам сонгох ийм боломжийг нээс. Нам сонгох. Үндсүүлд юм байхгүй. 25-аас дээш насны иргэнийг сонгоно. Иргэнийг улсын их хурлын гишүүн болгоно гэсэн заалтыг хүртэл өнөөдөр улсын их хурлын гишүүний сонгох энэ зарчмыг тайлбарлсан. Тайлбарлсан чич буруугаар гуйл тайлбарлсан. Өөрөөр хэлбэл төр ард түмний гараас мултрах гэж байна гэсэн үг байхгүй юу? Бараг төрийн эргэлчгийг хийж асууж байна шүү дээ. Тэгэхээр ийм чичиг зүгээр ойлгоод байж болохгүй. Би их хурлын даргын захирамжаар тэгээ их хурлаар хилцэгдээд явсан тэр гурван гишүүнийг тат гэдгийг дахин хэлье. Тат. Их хурл өөрөөсөө одоо жишээ бол бид ард түмний төлөөлөл. Ард түмнээс сонгогдож гуйж гуй сонгогдож ирчихээд өнөөдөр ард түмнийхээ сонгох эрхийг булаачаад байхад бид нэг зүгээр суугаад иж болохгүй шүү. Зүгээр хараа суугаад иж болохгүй шүү. Ийм зүйлийг гишүүдээ бас хэлье. Тэгээ ер нь өнөөдөр Монголын төрийн бүх эрх мэдэл энэ дураараа загнад 9 хүний гар шилжсэн байгааг даруй зогсоо. Даруй хязгаарл. Нэг өдөр ямар ч шийд гаргаж болно. Нэг өдөр үндсэн хуулийн ямар ч заалтыг буруугаар тайлбарж мэдэх ийм улсууд өнөөдөр энэ чичит байна. Тэг эцсийн шилгээ суучвал яах юм? Энэ тэгвэл үндсэн хуулийн одоо маргаан л явж эхэлж шүү дээ. Тогтургүй байдлаар явж эхэлж. Тэгээ цэцийн судал эцсийн бод энийг яаж засах вэ гэдэг асуудал. Хууль зүйн яаж засах вэ гэдэг асуудал. Хэрвээ их хурл шийдэхгүй юм бол ерөнхийлөгч дээд зүг энэ усуудыг татахгүй юм бол ард түмэн өөрийнхөө сонгох эрхийн төлөө тэмцэх болно шүү дээ. Ард түмний тэмцүүлчих юм бол бид нар эмх замбраагүй байдал руу явж болно шүү дээ. Тэгээ ийм байдал төрөхгүй байх нь өнөөдөр энэ ард түмний төлөөлөл болсон энэ баг ард түмэн их хурлд байгаа гэдгийг би та бүхэнд хэлмээр байна. Одоо хэдүүлээ бас жоохон зарим юм дээр хариуцлагатай баймаар байна.